Хэдхэн цаг орсон борооны улмаас 84-р сургуулийн урт талын уулзуурт их хэмжээний үерийн ус тогтож 4 автомашин усанд урсаж автозамын хөдөлгөөнд төр хугацаанд сатлаа. Үерийн шалтгаан нь тухайн хэсгийн ус зайлуулах шугамын хүчин чадал хүрэлцээгүйгээс борооны ус богино хугацаанд ихээр хоримтлагдсан байна. Үүссэн нөхцөл байдлыг арилгахаар дүүргийн онцгой байдлын хэлтсийн 15 албаагч, 8 ус соруулах помп, 6 техник хэрэгсэл, 8 бохир соруулах автомашиныг дайшлан ажиллаж нийтдээ 310 тонн үерийн усыг саруулан авлаа. За Баянзүрх дүүргийн 18 дугаар хороонд өглөө орсон цаг 30 минутын борооны улмаас үүссэн нөхцөл байдлыг бол бид бүхэн сая бичлэгээр харууллаа. За энэ хэсэгт бол хэмжээний ус тогтсны улмаас үл иргэд бол эд хөрөнгөөр бол хохирсон тохиолдол цөөнгүй байгаа юм. Тэгээ энэгээр ороод ирсэн чинь энэ машины энэгээр оч миний хамардаагүйр даваад уурсаад наашаа ороод ирсэн. Тэгээд одоо миний машины мотор зөгцсөн. 80% борооч одоо ахаад өнөөдөр ингээ бороо орох юм энэ авч ахаад зүүн. Улаанбаатар хот өөрөө тухайн барилгын компанид эрхээ өгөхдөө инженерийн байгууламжаа ингэж шийдэн шүү. Ийм налуу тэдэн метр тэдэн градусын налуу байжж танах аюулгүй орчинд иргэдэн одоо амьдруулна шүү гэдэг ийм шаардлагыг тавих хэрэгтэй байхгүй. Чи стандарт гэж юм байдэн шүү дээ. Баян дөрөв сургуулийн урт руу нэг барилгын компани газар аваад барилгын суурьаа эхлүүлээд шугамыг тасдсан байсан. Энэ жил манайх 4 сард 60 м газар сувгийг шугамыг шинжилээд угсарсан. Гасан нөхөн олбор нөхөн төлбөр буюу 37 сая төгрөгийг бид нэр тухайн аж ахуй нэгжээс нөхөмжлээд шүүг тандсан байгаа. За энэ бол одоо яг нэг үлэхэд байгалийн давгчгүй төлөлтөд орно. Тийм учраас одоо тэр байгалийнхаа хуулиар байгалийн давгчгүй байдлынхаа хуулиар нэгдүгээр, хоёрдугаарт нь иргэд маань энэ техник хэрэгсэл одоо энэ өөрийн эд хөрөнгөө аль болох даатгуулж аль болох эрсдэл багтаа газрууд байршуулахыг л бид нар хүснэ. Тэгэл арга хэмжээ аваад ээжлээ л да. Одоо бид нар хаалтмаа хийж гэн янз бүрийн юм хийж байгаа. Энд чинь болдог л арга хэмжээ асуудал байхгүй. Улаанбаатар хот 1200 орчим километр хатуу хүчилттэй автцаантай. Үүнээс борооны ус зайлуулах шугам сүлжээ өртөө 201 км байдаг юм. Үлдсэн хэсгийн ус зайлуулах асуудал бүрэн шийдэгдээгүй. Мөн үерийн ус зайлуулах шугам хийх төсөв бидэнд байхгүй гэх тайлбарыг өглөө. Ийхүү удирдсан албан тушаалтнууд хариуцлагагүй байсны улмаас иргэд эд хөрөнгөөр охирлоо. Цаашлаад эрүүл мэндээрээ охирохыг үгүйсэхээргүй нөхцөл байдалд амьдарч байна. Үерийн асуудал нь 1 жилд үүсч болох ч дараагийн удаа урьдчилан сэргийлэх боломжтой ажил юм. За гагцгүй тэгн ингэн гэдгийг тэнхэл мэднэ гэдэг шиг үерийн ус зайлуулах шугам нэмж хийх хэсгийг төсөв баригчид мэдэх үзье.